Дархан хот Харааголын дэргэд байдаг гэр бүл хүүхдийн туслангийн бүтээн байгуулалтын ажил эхэлсэнтэй холбогдуулан за зоогшууд эдээ ундааны захиалгуудаа ерөнхийдөө зогсоосон байгаа. Дандаа бүтээн байгуулалтын барилгын үйл ажилтай ажлууд эхэлж байна. За үүнд 2 3 сарвч хийх. За хүмүүсийн тав тухыг хангахаар маш гоё гоё нөхцөлтэй зүйлүүдийг хийж бүтээхээр ажиллаж байна. За бас хүүхдүүддээ зориулаад гүнжийн цамхгаа сайжруулах, ханхүүгийн цайз, хүүхдийн усан сагнаа гоё болгох, хүүхдийн гол хийх, хүүхдийн хүрхрээ хийх, сагсны талбай хийх, хүүхдийн тоглоомын талбай хийх гэх зэрэг за олон төрлийн одоо бүтээн байгуулалтын ажлууд эд одоо өрнөж байгаа билээ. За тэгээд за өнөр гэр бүлийнхэн өнөөдөр цугласан маань хөтлөөс, Шарын голоос, Улаанбаатараас хүмүүс ирээд за ингээд өнөр гэр бүлийнхэн бөөндөө сууж сайхан хонины шинэ шөл хүртээд бөөндөө ярилцсан хөөрөлдсөн суулаа. За үүний дараа охин маань маш гоё одоо жимсээ угаагаад бид бүгдийг бас жимсээр дайлсан байгаа. За тэгээ бид бүгд жимсээ зооглонгоо бас хөзөр тоглосон. Эхлээд 8 гар нэлээн сайхан сууж, дараа нь 5 гар сууж нэлээн сайхан тоглож хөгжилдөж өөр баяртай оройг өнгөрөөлээ. За сониноос гэвэл манайд гоё Испани, Америк, Германаас орж ирсэн маш гоё витаминууд бэлгэнд ирсэн байгаа. За энэ хүүхдийн витаминууд нь маш их таалагдсан. За хүүхдүүд хүртэл дуртай чихэр шиг гоё гоё юмнууд байлаа. За тэгээ энэ Монсын бүх эмийн сангуудаар 5 сарын 15 хүртэл хямдралтай бэлэгтэй худалдаатай байгаа юм байлаа. Та бүхэн пэйж рүү нь ороод сонирхоорой.